Хамтарсан засгийн газар өнөөдөр инхүү 3 дахь мега төслөө хөдөлгөж чадлаа. Энэ төсөл нийгмийн эдийн засгийн ач холбогдлын хувьд олон улсад Монголын хөрөнгө оруулалтын орчныг цоо шинээр ойлгуулж, гадаадын шууд хөрөнгө оруулалт, тэр дундаа цэвэр эрчим хүчний хөрөнгө оруулалтын ихсэргэлтийг авчрах эхлэл цан болж чадна гэдэгт итгэлтэй байна. Төслийн хүрээнд ногоон эрчим хүч болох цөмийн эрчим хүчний үндсэн түүхийд 68.9 мянган тонн ураныг үйлдвэрлэж, уламжлалт нүүрсэн суурилсан цэглэгаан станцуудтай харьцуулахад улс орнуудын хүлэмжийн ялгарлыг 3.9 тэрбум тонноор бууруулж, уур амьсгалын өөрчлөлтөд тэмцэх 2015 оны Парисын хэлэлцээрээр нэгдсэн үндэсний байгууллага олон улсын хамтын нийгэмлэгийн өмнө хүлээсэн үүрэг амлалтаа биелүүлэх чухал алхмыг Монгол улс мөн хийж чадлаа. Монгол улс байгалийн баялгаа цэвэр эрчим хүч үйлдвэрлэхэд зориулан эдийн засгийн эргэлтэнд оруулж байгааг өнөөдөр дурдахыг хүсэж байна. Энэ төслийг хэрэгжүүлснээр Монголын ард түмэнд 5 орчим тэрбум ам.долларын ашиг орлого авчрах бөгөөд орон нутгийн хөгжлийн санд үнээр баялагын сангаар дамжиж 44 сая ам.долларыг шууд шилжүүлж орон нутгийн иргэдэд дэмжлэг үзүүлэх, боловсрал, эрүүл мэнд, нийгмийн хөгжилд зориулагдах боломж бүрднэ. Үндэсний баялагын сангийн тухай хуулийн дагуу уг төсөл ноогдол ашиг хүлээхгүйгээр төсөл хэрэгжиж эхэлсэн цагаас үндэсний баялагын сангийн хоримтлын сангийн иргэдийн хадгаламжийн дансанд шууд төвлөрч эхлэх болсноороо онцлогтой юм аа. Мөн Франц, Европын холбооны стандартад нийцсэн уран олборлох шинэ техник технологи, ноу-хавыг Монгол улсад нутагшуулж, шинэ төрлийн үйлдвэрлэл баригдах, нарийн мэргэжлийн өндөр үнэлэмжтэй 1600 гаруй мэргэжилтэн бэлтгэх, Монгол иргэдээс чадварлаг хүний нөөц бүрдүүлэх гэрээний үндсэн үүргээ биелүүлж ажиллахыг мөн хүсэж байна. Монгол улс ковидоос хойш хамгийн хурдтай өсч буй эдийн засгтай улсын хувьд дэлхийн бүхий л улс орны засгийн газар, эрхэм хөрөнгө оруулагчид, баялагын сангуудтай эрдэс баялаг, цэвэр эрчим хүчний үйлдвэрлэл, хөдөө аж ахуй, аялал жуулчлал, тээвэр логистик, дэд бүтцийн хөрөнгө оруулалтад харилцан ашигтай хамтран ажиллахад бэлэн байна. Мөнх хөг тэнгэрийн дор Монгол улс мандан мадрах болтугай.